Өдөр тутмын бурхны үг. Би газар дээр асар их хэмжээний ажил хийж, хүн төрлөختний дунд маш олон жилийн турш шалхсан атал. Хүмүүс миний дүр, миний зан чанарын талаар мэдлэгтэй байх нь ховор бөгөөд, миний хийдэг ажлыг цөөхөн хүн л нэгд нэггүй тайлбарлаж чадна. Хүмүүст маш олон зүйл дутагддаг. Мөн миний хийдэг зүйлийн талаарх ойлголт үргэлж дутагддаг бөгөөд, би тэднийг өөр нөхцөл байдалд оруулад, дараа нь ямар ч анхаарал хандуулахгүй байх вэ гэдгээс гүнээ айдаг мэт зүрх сэтгэл нь үргэлж сэрэмжтэй байдаг. Тиймээс надад хандах хүмүүсийн хандлага үргэлж бүлээн байж, асар их болгоомжлолтой хосолж байдаг. Учир нь хүмүүс миний хийдэг ажлыг ойлгохгүйгээр өнөө хүрсэн бөгөөд, ялангуяа тэдэнд хэлдэг үгээс минь болж төөрөлддөг. Тэд миний үгийг гартаа бариад, тэдгээрт тууштай итгэхээр шийдэх ёстой юу? Эсвэл шийдэмгий бус байж, тэдгэрийг мартахаар сонгох ёстой юу гэдгээ мэддэггүй. Тэд үүнийг хэрэгжүүлэх ёстой юу? Эсвэл харзнах ёстой юу гэдгээ мэддэггүй. Бүх зүйлийг хайж, зоригтойгоор дагах ёстой юу? Эсвэл урдийнх шигэ дэлхийн ертөнцид нөхөрсөг хандсаар байх ёстой юу гэдгээ мэддэггүй. Хүмүүсийн дотоод ертөнц маш адрматай бөгөөд тэд маш зальтай. Хүмүүс миний үгийг тодорхой, бүрэн дүүрэн харж чаддгүй учраас олонхийнх нь хувьд тэдгээрийг хэрэгжүүлэхэд бэрх байдаг ба. Миний өмнө зүрх сэтгэлээ тавихад хэцүү байдаг. Би та нарын бэрхшээлийг гүнээ ойлгодог. Махан бид амьдарч байхад олон сул талаас зайлсхийх аргагүй бөгөөд олон бодит хүчин зүйл та нарт бэрхшээл учруулдаг. Та нар гэр бүлээ тэжээж, шаргуу ажиллан өдөр хоног өнгөрүүлдэг ба хүндрэл бэрхшээл дунд сар жилүүд урсан өнгөрдөг. Махан бид амьдрахад олон бэрхшээл байдаг. Би үүнийг үгүйсгэдэггүй бөгөөд мэдээж та нарт тавих миний шаардлага бэрхшээлт чинь нийцсэн байдаг. Миний хийдэг ажлын шаардлага бүгд та нарын бодит биеийн хэмжээнд үндэслэдэг. Урд нь хүмүүс ажиллаж байхдаа хэрэгс хэтэрсэн элементүүдтэй холилдсон шаардлагыг та нарт тавьсан байж магадгүй. Гэхдээ өөрийн хэлж хийж байгаа зүйлээрээ би та нарт хизээж хэрэгс хэтэрсэн шаардлага тавьж байгаагүй гэдгийг та нар мэдэх ёстой. Бүх шаардлага хүмүүсийн уг чанар, махан бие болон тэдэнд хэрэгтэй зүйлд үндэслэдэг. Би хүмүүст байдаг тодорхой нэг ухаалаг сэтгэлгээ болон хүн төрлөختний анхдагч уг чанарыг эсэргүүцдэггүй гэдгийг та нар мэдэх ёстой ба. Би та нарт тун тодорхой хэлж болно. Миний тогтоосон шаардлагын стандарт үнэндээ юу болохыг хүмүүс ойлгодгүй. Мөн миний үгийн анхдагч утга учирыг ч ойлгодгүй учраас л хүмүүс одоо хүртэл миний үгийн талаар эргэлцсээр ирсэн бөгөөд хүмүүсийн хагасаас ч цөөхөн л миний үгэнд итгэдэг. Үлдсэн нь үл итгэгчд бөгөөд бүрч олон нь үлгэр ярихыг минь сонсох дуртай хүмүүс юм. Түүнчлэн үзвэр үздэг хүн олон бэ. Би та нарт анхааруулж байна. Миний үгийн олонх нь надад итгэдэг хүмүүст ил болсон бөгөөд хаанчлалын сайхан дүр зургийг таашаадаг боловч хаалганых нь гадн тад төгжигдсэн хүмүүсийг би аль хэдийн таягдан хайсан. Та нар ердөө надаар жигшигдэн гологдсон үрийн сүүл биш гэж үү? Та нар миний явахыг хараад дараа нь эргэн ирэхийг минь баяр хөөртэйгээр ухтаж яаж чадах юм бэ? Ниневегийн ард түмэн Йоховагийн ууртаа үгийг сонссныхоо дараа таар болон үнсэн дотор нин даруй гимжсэн гэдгийг би та нарт хэлье. Тэд түүний үгэнд итгэсэн учраас айдас хүйцээр дүүрэн байсан бөгөөд таар болон үнсэн дунд гимжсэн юм. Өнөөдрийн хүмүүсийн тухайд бол та нарч бас миний үгэнд итгэдэг. Өнөөдөр та нарын дунд Йохова
дахин нэгэнтэй ирсэн гэдэгт бүр ч их итгэдэг хэдий ч олон мянган жилийн өмнө Иудэд төрсэн Есүс одоо та нарын дунд бүүн ирснийг ажиглаж байгаа мэт хандлага чинь ердөө хүндэтгэлгүй байдаг. Та нарын зүрх сэтгэл дотор оршдог ов мэхтэй байдлыг би гүнээ ойлгодог. Та нарын ихэнх нь сониуч зангаасаа болж намайг дагдаг бөгөөд хоосон байдлынхаа улмаас намайг ирж хайж эхэлсэн. Амар амгалан аз жаргалтай амьдралын төлөөх гурав дахь хүсэл чинь суурих үед сониуч зан чинь бас сарнидаг. Та бүхний зүрх сэтгэлд оршдог ов мэхтэй байдал үг болон үйл хэрэгээр чинь дамжуулан илчлэгддэг. Шулуухан хэлэхэд та нар зүгээр л миний талаар сониучрахдагч надаас айдаггүй. Та нар ам хилээ анхаардаггүй, өөрсдийн зан аварийг бүрч хазаарладаггүй. Тэгвэл үнэндээ та нарт ямар итгэл байна вэ? Энэ нь жинхэнэ үү? Та нар санаа зовнлоо сарниулж, өвдөхөр гүнгээ нэмгэлж, өөрсдийн амьдрал дах үлдсэн хоосон зайгаа дүүргэхийн тулд миний үгийг ашигладаг. Та нарын дундаас хэн миний үгийг хэрэгжүүлсэн бэ? Хэнд жинхэн итгэл байна вэ? Та нар бурхан бол хүмүүсийн зүрх сэтгэлийн гүнийг хардаг бурхан гэж хашгирсаар байдаг ч зүрх сэтгэлдээ дуудадаг бурхан чинь яаж надтай нийцэлтэй байх юм бэ? Нэгэнт та нар ингэж хашгирч байгаа юм чинь яагаад тийм маягаар үйлддэг юм бэ? Та нар миний ачийг энэ хайраар хариулахыг хүсэж байгаа юм гэж үү? Та нар ам хилээрээ баггүй хэмжээгээр зориулдаг боловч та нарын тахил, та нарын сайн үйл хэрэг хаана байна вэ? Үг чинь миний чихэнд хүрээгүйсэн бол би яаж та нарыг ийм их үдсэн ядаж чадах юм бэ? Хэрвээ та нар надад үнэхээр итгэдэг байсан бол яаж ийм гаслантай байдалд орж чадах юм бэ? Та нар үхэхстийн орны шүүх хуралд орж байгаа юм шиг нүүрэн дээрээ цөхөрсөн байдалтай байдаг. Та нарт өчүүхэнч эрч хүч байхгүй бөгөөд өөрсдийн дотоод дуу хоолойны талаар сулхан ярьдаг. Та нар бүр гомдол хараалаар дүүрэн байдаг. Та нар миний хийдэг зүйлд итгэх итгэлээ аль эрт алдаж анхны итгэл чинь үгүй болсон. Иймээс та нар яаж эцсийг нь хүртэл дагаж чадах юм бэ? Ийм болохоор та нар яаж аврагдаж чадах юм бэ?